Ингээд Монгол мьюзик төслөөс сар бүр одоо хамгийн их татагдсан дуунуудын чартыг та бүхэнд хүргэж яхаар болсон байна. Аа тэгээд энэ удаагийн чартыг Сүндрэ миний би та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. За ингээд бүгдээрээ чартаа танилцъя. Тавд нь харангийн лавга ах юм аа. Үзсгэлэнт минь өвшөх сүдэргүй байк. Тэнгэр чилэнче. Үзсгэлэнт минь. Номер 4. Ока, don't stop. Дүстэрэ хүснэрэ таны зорган. Хүснэрэ клабыг цачран. Авто бас ганц бай хамаагүй сав. Гуравт нь чулуун чимэг, зүгээр л нэмсэглэл өөрийнхөө бай. Зүгээр л нэмсэглэл өөрийнхөө бай. Хоёрт бат сөх, бат инрэл хаан заяатай орчлон. Чартын нэгт харангийн лавга ах юм аа. Ирчүүд. Одоо би та бүхэндээ хамгийн их татагдсан гадаад шилдэг тав өндөг танилцуулах гэж байна. Номер 5 Am I talking to you? Am I talking to you? I don't think you know what you're saying. I know you're trying to be. Номер 4 Selena Gomez Fetish. You got a fetish for my love. I push you out and you come right back. Номер 3 I feel it coming. I feel it coming, babe. I feel it coming. I feel it coming, babe. I feel it coming. I feel it coming, babe. Хоёрт Yuna crush. Номер 1 Despacito. Мама мила. Despacito. Quiero respirar tu cuello despacito. Deja que te diga cosas al oído para que te acuerdes si no estás conmigo. Шилгэр шалгарсан бүх уран бүтээлчдээ баяр хүргье. Та бүхэн маань эдгээр дуунуудаас дуудлагын дээрээ татаж аваад ялагч болох боломжтой. Яг үгүй гэхээр татаж авсан дуугаа скриншот хийгээд ердөөсөө энэ бичлэгийн доор коммент хэсэгт оруулахад л боллоо. MM chart-та байсан та бүгдэд маш их баярлалаа. Ингээд та бүгдэд бүгдээрэнд нь амжилт хүсье. Баяртай.